Самбай сонгоо та бүхэн тэнэ жимд хүргэе. За крипто версийн энэ удаагийн дугаар бүрэн бүрэлдэхүүнээрээ одоос ингээд манай баг бүрэлдэхүүн цуглараад крипто зах зээлд болж өнгөрсөн мэдээлэлүүд хүрэхээр бэлдсэн байна. Та одоо ингээд эргээд буцаад биткойн аврыг гээд. Аа тийш биш. Биткойн аврыг гээд хөдөлгөн эхэлж байгаа. You got a speed on that thing. Хак. За тэгэхээр Playtime эхэлж байгаа тий. Playtime эхлэхээс өмнө хамгийн гол нь биткойн өөр айгүйх унаад байна. За тэгээд Twitter очиж юу болж байна гэдгсэн чинь Twitter ч ихээр нь Reddit Юуны криптотой холбоотой сонирсэлж сүлжээгээр buy the dip гэдэг одоо энэ үг бол бүр ингээд сүүлийн 2 хоногт бүр хоёр дахин яг энэ үгийг ашиглах одоо хэрэгслэн одоо ингээд нэмэгдсэн байна. Хүмүүс бол одоо бол авдаг цагаал гэдэг зүйлийг ихж иргэд байна гэсэн үг. Гэхдээ үнэхээр хүмүүсийн зөв үг үү гэдэг өөрөө хэлцээтэй тийм. Эс одоо бас нэлээ энэ дээр нэлээ тэргүүтэй байх шиг байна. Тэгэд биткойныг бол ингээд унаад байгаа шалтгаан юу юм бэ гэдэг хэлэхээр ерөөсөл empty gox-ийн одоо ингээд баг 9 тэрбумтай тэнцэх хэмжээний биткойнод ингээд сулраад энэ 7-р сард хүмүүс тараагдана. Одоо тэрнтэй холбоотойгоор угаасаа ингээд авсан хүмүүс нь бол бүгд ингээд зарна гэдэг хүлээлт байгаа учраас хүмүүс өөртөө ч ингээд зарж байна гэдэг зүйл байгаа. Нийлүүлэлт орших гэдэг чинь тийм. Бид яг одоо ингээд инээтэй чинь empty oxide-ийг дампуураад явсан гэсэн тэр хүмүүс одоо тухайн үе мөчтэй ингээд юм өлөөрд үлдсэн юм алдсан маш тийм. Гэхдээ эргээд харахад одоо маш ашигтай байна тийм. Одоо авч байгаа юм уу гэдэг лээ. Одоо биткойн ямар болох юм маш өндөр ашигтай. Өөртөө хүсээгүйгээр хаалтан юм хадгалсан хүмүүс байна шүү дээ. За тэгээд одоо бол юу басан? А энэ крипто судалгааны байгууллагын Tomly гэдэг захирлагын үү шилж байгаагаар бол а ер нь ингээд fear zone буюу одоо хүмүүс үл энэ айцтай байна. За тэгээд энэ айц маш хулын индекс ер нь хамгийн сүүлийн 18 сард хамгийн доттолтой 30-ыг хүрсэн. Одоо 44-тэй байгаа. За хэрвээ дахиад өнөхөр унаа гэж үзэх юм бол дараагийн support 48 юм уу 50% зал байгаа. За тэр төвшөнд очиход бол айц маш хулын индекс ер нь 30-ыг л ч юм уу 30-ыг нь унчих байхаа гэдэг хүлээлт байгаа юм лээ. За би яг энэ дээр сая сүүлд нэг сая шилээ харж байгаа. Тэгэхээр урдны яг бидэд өнгөрсөн bull run-аар юу болжсэн бэ гэхээр. За урдны яг all time high хийснийхаа дараа 51 орчим хувь унжсан баа. 51 хувь орчим унаад за түүнийхээ дараанаас маш том өсөлтийн үлгэн орж ирээд дахиад шинэ all time high буюу 69 мянгатай очижсэн баа. Тэгэхээр одоогийн байдлаар яг уналт бол 50 эдрэг бол учиргүй унаагүй. Гэхдээ тодорхой хэмжээнд 71 хүрчээд бол тогтчихсоо доошоо жоох унжин тэ. Тэгэхээр магадгүй урдны түүх нөгөө нэг давтагдана гэдгээр явах юм болс нилээдгүй. Уналтын үлгэн бол аа гарах бах. За энэ уналтын үлгэн юу болтыг вэ гэхээр нүү жижиг тоглогч нарыг хасагсаж аваад одоо хүмүүсийг жоохон формат ч орсон хүмүүсийг шатахан шатаагаад нэлен дээр авсан хүмүүс нь занхын дараа гарсныхан дараагаар том тоглогч нар маань хэрэгээгээд хямдхан хүн дээр судалдаж аваад дэ шиг ашиглах бүрэн боломжтой болох уу гэсэн. Тийм их бас таамаг байгаад. За тэр хооронд бас хэрүүлэн крипто яриагүй байх хооронд сонгуулиуд ер нь дуусчлаа тий. Ваа тийм үү. Тэгээд юу болсан? Одоо бол яг Монголын сонгууль ингээд дууссан байна. Тэр хооронд юу байгаа? Америкийн сонгууль одоо ирж байгаа. Америкийн хэлчээ сонгууль. За энэ крипто зах зээл дээр нь аяг өвчтэй нөлөөлөх магадaltaй гэдэг хүлээлттэй байна. Дональд Трамп бол одоо бие бол крипто юу биш болноо тий. Гэхдээ би гарч ийж байгаа энэ Джо Байдны энэ криптогийн тавталтаас амжирах болноо гэдэг зүйл бүр ингээд нээлттэйгээр ирдэг болсон байна. За тэгээд энэ хооронд бас Байдныг бол одоо эрхлэгчийн албан тушаал өгөх юм бишээ гэдэг яриа хүчтэй явж байгаа. Энэ хамгийн сонирхолтой криптод нөлөөлөд байгаа байхгүй. Крипто одоо meme coin байгаа. Бодэн гэдэг одоо Джо Байдны meme coin байгаа. Зуун сарын 27-ны мэтгэлцээнээс хойш одоо ер нь 75 гаруй хувь унтсан байгаа. За тэгээд Джо Байден магадгүй нийт төвшгөө онд нь нийт төвш магадгүй яг Камала Харрис гэдэг тэр эрхлэгчтэй байгаа. Магадгүй Байден биш нөгөө хүний нийт төвшөх магадaltaй юм шүү гэдэг яриа явчихсан. За тэгвэл Камала Харрис meme coin гарч ирээд бас 250% өсөлтийг одоо үзүүлчихээр байж байна. Нийт зах зээлийн 3.5 саяас нь одоо 11.9 сая болоод нэмэгдсэн. Тэгээ Байден бол одоогийн нөгөө Америкийн хэсэгч бол би бол ер нь бол running for president буюу би бол одоо ер нь дэвшнээл гэдэг зүйл ярьсаар л байгаа. Тэгээ Байден бол яг хэцүүлсэн билээ. Арай ч хэцүү их. Одоо бас болохгүй яа дэрэг ярьсахгүй. Гэхдээ яг мэдээж Трамптай дахиад өөр хүн гарчсан гэсэн Трампыг ялах магадлал жоохон хэцүү л. Тэр магадгүй Трампын өөр дээр нас meme coin байгаа даа шүү дээ. Трамп ч өөрөө бас NFT-тэй байгаа. Тэгэхээр тийшгээ зур галзуу хөрөнгө оруулалт хийх солиотой ч магадгүй. Яг тухайн яг сонгуулийн үеэр тэрнээсээ гацсны дараа бол яг учиргүй аим усгүй л. Эндээс нөгөө мэдээний сургаар нь явж байгаа мэдээ гарч юм дундагтай адил. За тэгээд биткойн унжих хооронд харин майнерууд юу хийж байгаа гэдээ бас мэдээ хайх. Майнерууд амарч ялээ. Тэрлжид явж байгаа. 100 ч удаа тий. Ара 100 гэдэг. Юу басан? За хамгийн том дэлхийн хамгийн том майнер гэж байгаа за Marathon Digital дээр юу болсон бэ гэдэг мэдээ гарсан байна. За эднийх бол одоо ингээд 18536 биткойн буюу ойролцоо 1.1 тэрбум доллар тэнцэх хэмжээний биткойн бол ерөөсө зараагүй. Хадгалсан байна.
За тэгээд ер нь үйл ажиллагааны зардал нь бүр онц шаардлагатай болохгүй бол ер нь хатгалсаар байх болно гэдэг зүйлээс. Зархад бол тохиромжтой юм биш үү шүү дээ. Тийм, одоо хичнээн онцон байгаа ч гэсэн дээ. Ирээдүйд одоо rebound хийх учраас тэн дээр нь зарна гэдэг хүлээлт. Тэгэхээр одоо юу вэ? Одоо байгаад. Одоо бүр амар унагаад. Тэр шатаа. Энд дээр нэг тим юм бас яригдчихлаа. Ер нь одоо энэ MT Gox-тай холбоотой энэ хэмжээний биткойн зарагдаад дууссаны дараа бол rebound буюу одоо ханшвал буцаж ойхтой дээшээ ойхтой айгүй хурдан гарч ирэх байхаа гэдэг хүлээлт бас байлаа. За тэгээд санхүүгийн Америкийн санхүүгийн цэцлэх хороотой холбоотой юм тий. Эднийх бол угаасаа BNB одоо Binance-тэй шүүхэлцээ явж байсан. За BNB-г ийм шүүх хурал дээр одоо ингээд шүүхчийн шийдвэр гарсан. За BNB бол үнэ цаас биш. За тэгээд эдний 2 дугаар зах зээлийн арилжаа нь бол ямар нэгэн байдлаар одоо тийм зөрчил гаргаагүй. Үнэ цаасны бол арилжааны тийм хэм шиг хинт байгаагүй гэдэг бас дахиад ялтай болсон. За XRP-тэй адилхан XRP-г бас хайцсан шүү дээ. Тэгээд үүнээс гадна Ethereum-ыг бас ажиллах болно да тийм. Тийм, Ethereum-ыг хайсан. Ethereum ч нөгөө нэг үнэ цаас хөж магадгүй гэдэг шалгалт өгч Ethereum Foundation-ийн SEC-ийн материалууд өгсөн байна гэж юмжсэн. Тэгсэн чинь дөнгөс сайхан нөгөө юутай Ethereum-ийн ETF-тэй зэрэгцээд Ethereum-ийн одоо энэ шалгах үйл ажиллагааг шууд ингээд drop буюу одоо ингээд савцлахаар бол энэ бол орхисон гэдэг зүйл мэдээ гарсан байна. Өөдөө малцсангүй тийм. Манай Ethereum-ийн ETF-ийг арилж байгаа гэдэгээр эн дээр Ethereum ETF-ийн арилжаан дээр болонготой одоо Reuters гэдэг нөгөө нэг мэдээний газрын харуул агентлагийн одоо мэдээгээр бол 7 сарын 4-нд хамгийн ихний хариух хугацаа гэдэг зүйлийг яриад байгаа. За манайхаар бол 5 өдөр шүү дээ. Өнөөдөр юм уу тийм. А тэгвэл Galaxy Digital-ийн одоо гарсан юмар болонготой энэ сард ер нь бол Ethereum ETF гэдэг зүйл тодорхой болох гэдэг нь гэдэг зүйл ярьж хэлээд тэгэхээр 7 сар хүртэл бид энэ байнадам явуучихсан дээр бас крипто сонирхолтой сар байж магадгүй. А тэгэд юу асаа? Ханшийн харах юм бол а 100 сард угаасаа дандаа өндөр сар ерөөхэд байна. Тэгээд дунджийн ингээд нийлүүлэхэд төсөл дунджлахад дунджаар ер нь 0.35% дандаа ундсан байна. За 7 сард тань эсрэгээрээ 742 руу ингээд дунджаар өсдөг сар юм байна. Бас дээрэс нь одоо энэ нөгөө meme coin analyst одоо Мурат гэдэг байгаа шүү дээ. Twitter дээр 100 coin багчаа. Энэ хүний гаргаж ирсэн нэг тийм сонирхолтой одоо шинжилгээ байлаа. 7 сарын эхний 7 өнөخت биткойны ханшны тийм 28% өрчмийн өсөлтүүд ер нь үзүүлжсэн мэт юм билээ. Сүүлийн хэдэн жил. Тэгэд энэ навтадах магадлалтай шүү гэдэг зүйл өөрөө л ирсэн байлаа. Гэтэл бид нар бол мэдхгүй те. Одоо л ер нь улам л унаад нь шүү дээ. Гэтэл эхний 7 өдрийг харахад дуусаагүй байна. Тэгэхээр яах нь харцгаач. За тэгэд Ethereum ETF гэснээс 21 shares-ийн газар Solana ETF өсөл гаргасан. За одоо Bitcoin Ethereum 2 ETF учраас дараагийн ETF нь юу вэ гэдэг чи хад шууд Twitter орчинд ер нь Solana ETF гарна гэдэг хэлсэн бол одоо газар үнэхээр гарах гэж хүслүүдэ өгцөн байна те. Тэгэлээ. Одоо Solana-г бол унтардгүй болоод гэж хамгийн дээд тэрнээс гадна нөгөө нэг хөнгө оруулж байгаа хүмүүс бол Solana-гийн ч юм уу нэг тийм топ NFT төслүүдээс нь хаваа татгалцуул бас зүгээр юм шиг байлээ. Тийм үү? Яагаад юм хэрэгцсэн бэ гэдэг талаар одоо яг ETF гарна гэдэг шомор бас зөндөө олон төслүүд хөгжүүлэлт хийгдэж байгаа тул гарч ирээд одоо ингэ бүр амин бүүн болно. Энэ үед яг тийм хүмүүс одоо тийм NFT хадгалж байгаа хүмүүс airdrop авах юм уу ямар нэгэн байдлаар илүү давуу ирэхэд олдох байхаа гэсэн хүлээлттэй байгаа юм байна. Тэгэхээр бас NFT-ийн хэрэглээ гэдэг юм бас нэлээ. Үрэг үүж өгч магадгүй юм тийм. За тэгээд сүүлийн за миний оролцоогоо дугаараас хойш Binance Labs бол одоо Infrite гэх төсөлд хөрөнгө оруулсан байгаа. За тэгээд Range Exchange-ийн хоёр төсөлд хөрөнгө оруулсан гэдэг зарлсан байсан. За тэгэхээр хэрвээ та AirDrop гэдэг бол энэ хоёр төслийг сонирхоод үзээрэй. За тэгээд энэ хугацаанд бас Saga AirDrop хийсэн байгаа. Saga дээр гарах төслүүдийн AirDrop-ууд гараад хүмүүс бол ингэ claim хийгээд авцсан. За тэн дээр coin уч байсан, NFT уч байсан. Тэгээд энэ бичлэн сага дээр хэрэгслүүд зөндөө олон цэцлүүд юм шиг байна. Атом болоод ирсэн хүмүүс шинэ airdrop item болсон учраас тий. Одоо атом стейклж байгаа хүмүүс болонгууд AST гэдэг төсөл бол airdrop coin өгнөгдсөн байсан. За 3 дугаар хэрэгэлт. Тэгэд энэ AST төслийн нэг coin-ийн 90% нь airdrop байгаа. Тэгэхээр нэг одоо AST гэдэг coin-ийн үн бол бас нэг төдийл өндөр байхгүй байх гэж бодож байна. За дээрэс нь хамгийн баяр хэд бол community өгч байгаа юм шиг тий. Одоо та нар үүртэй шийдэл хийж байгаа юм шиг тий. Tia стейклдэг одоо Tia Celestia гэдэг төсөл байгаа шүү дээ. Celestia стейклдэг хүмүүс D гэдэг токен бас airdrop-оор өгдөгөр байгаа. Нийт нийлүүлэлт нь 17% гэсэн баха. Тэгээд хэрвээ та ED coin-уудыг stake-лдэг бол заримх нь claim дууссан байж магадгүй гэхдээ шалгаад үзээрэй. За заримд нь болонгуудтай юм airdrop утгаар орж ирэх нь байх шүү. Бас энэ дээр хагалттай байж ивэл. За одоогийн байдлаар хүлээлттэй одоо хүлээж байгаа төслүүдээс ганц нэг national bit-ийн dup одоо нэг list-тэгчих шиг байна. За тэгээд Gombl, Avel, Kenza гэдэг төслүүд дээр бол одоогийнхоо нэг сураг алга. Гэхдээ Avel дээр бол том утгагүй гэдэг яриа бол ер нь нэлээд явж байна. Одоо юу гэхдээ бол төслүүд л жоо яарж байгаа хаа. Тэгэхгүй бол одоо нөө биткойн ч өөр аяа өсөлттэй байсан. Одоо нөө хүмүүс ирээд жоохон зах зээлээс айгаад ихтэн гоот нөө нэг өндөр үлэлттэйсэн төслүүд ч нөө листгээ гарах
гэхэд маркет нөр унтсан байж болохгүй ч гэсэн тийм ихэд жоох маркетийг дэшээ байгаа үед нь илүү одоо лист хийх юм аа тий. Эсвэл дахиад байжгаад онцтой цаг хугацаа хүлээе гэдэг юм. Энэ нүлээ цаг хугацааны хэд нүлээ маркетын асуудал болчих хэрэгтэй гэж байна л да. Гомл төр болоод чинь ингээд нөгөө хүлээжсэн хүмүүсийн хүлээлтийг бүр ингээд унтраа гашлаа шүү дээ. Тий одоо манай хатаа. Бүр унтцсан шүү дээ. Харин тийм шүү. Тийм байна. За тэгээд ер нь бол бас түүхэн харахад 7 сар яг арилжаа яг төлөвлөж эхлэхэд тун нөхөмжтэй сахууд байдаг. Аа эсвэл нөгөө нэг 10 дугаар сард хамгийн өндөр өсөлтүүд бас ирдэг шүү дээ. Крипто дээр тийм учраас 10 сарда бэлтгэх бэлтгэл одоо 7 сараас хангаж үлдэх зүгээр аа. За ингээд та бүхэнд явчихсан крипто зах зээлд болсон мэдээнүүдийг базаад хөрвүүлээ. За тэгээд хэрвээ та шинээр криптод одоо хөл тавьж байгаа бол Binance Exchange-аараа уншуул найра дуусах юм байна тийм уншуул найра дуусаа. За мөн манайхаас өөр уншуулууд юу аа гэхээр за Motforex дээр талаар байгаа линкээр бүртгэл үүсгэх юм бол за KVS-аа хийгээд багтаа 10 долларын депозит хийх юм бол нэмэлтээр MFT болон за CryptoVerse нь хамтраад 50 долларын уншуул өгч байгаа. Тэгэхээр 50 долларыг мэдээж ашиг хийж чадах юм бол ашиг нь шууд таних болж явж байгаа шүү. Тэгээ мөн фонд дээр ямар нэгэн мот фонд дээр ямар нэгэн одоо фонд дурын фондноос 10 өнгөлмөр байвал CV10 гэсэн кодыг ашиглаад 10 өнгөлөл боломжтой. За мөн Binance-ийн судалгаануудыг бүглээ тодорхой хэмжээд бас мөнгө оруулалт хийх зөнтэй боломжууд байгаа. Тэгээд айллах үзэж байгаа хүмүүстээ илүү даваа талыг яаж бий болох боломжтой. Тэрийг та бүхэндээ өгч байгаа учраас айллах төрүүлэт газ аваад ашиглаад яваарай гэж хэлмээр. Тийм залуус нүдэн хэлтэй. Хонд зайлтал дуусах. За ингэ техникл анализ болсон байгаа шүү дээ. Yeah. За техник шинэлэг тавтам байрал. За тэгэхээр ерөнхийдөө бол нилээдгүй шокин том том мэдээнд орж ирээд байгаа учраас за ерөнхийдөө бол төдийлөн бас фьючерс арилжааг бол нилээд зөвлөхийг бол хүсэхгүй байна. За миний өвчсөн ерөнхийдөө арилжааг байг уудаж байна. За яагаад арилжаа хийхгүй байна вэ гэхээр за ерөнхийдөө бол эндээс жижиг гэн лонг арилжаа хийж үзсэн. За тэгэхдээ тэр манад брик эвен аваад гарчихсан. За тийм болохоор одоо л ерөнхийдөө бол за эсвэл жоохон хүлээя. За MT Gox мэдээ дуустал ямар нэгэн байдлаар арилжааны процесс ерөнхийдөө нээхгүй байвал зүгээр юм байна гэсэн байдалтай бол байна. За энэ spot wallet-ууд бол яг хав зарим coin-уудыг бол заарсан. За зарим coin-ууд бол зөв хадгалалтаа stake хийгдсэн байж байгаа. За тэгэхээр урд нь нөгөө нэг сая мэдэн дээр ярьсан түүхээр ярих юм бол за урд нь Bitcoin те. За энэ 21 оны 4 сард all time high хийснийхаа дараа хүчтэй уналтын үйлгэн яваад за түүнээс хойш жоохон correction төлөв оржсэн ч гэсэн маш том уналтын үйлгэн оржсэн. За тэр нь ингээд харах юм ханшаараа харах юм бол нийтдээ 58.17% уналт үзүүлсэн байна. За энэ уналтын дараагаар юу болсон бэ гэхээр буцаагаад дахиад шинэ all time high хийсэн байна. За тэгэхээр одоо яг энэ түүхээ давтаад явж байна гэх юм бол за Bitcoin за саяхан те энэ чинь ингээд харуул. За ингээд 3 сар 4 сард all time high хийсэн. За түүнээс хойш одоо хамгийн макста бол 23 орчим хувийн уналтыг бол үзүүлсэн байна. За магадгүй дахиад 40-50% уналт үзүүлэх юм бол нэлээд бор доош уналтын хөдөлгөөн орж ирэхээр байгаа. За тэгтээ ийм том уналтын хөдөлгөөн бас орж ирэхгүй ирэхгүй юу гэдэг дээр бас нэлээд жоохон маргаантай. За яг урдны түүхээрээ унаа гэх юм бол 56, за 57, 58 за магадгүй ингэж үзье. 58 орчим хувийн уналтыг үзүүлнэ гэх юм бол энэ спорт зон дээр ирэх гээд байна. Тэгэхээр ийм том уналтын хөдөлгөөн биткойн дээр яг одоо орж ирэх үү? За ингэж унж орж ирэх юм бол дахиж энэ шиг том өсөлт орж ирэх болов уу гэсэн нэлийн бас эргэлзээтэй. Нэлийн маркет бол маш айцд бол автах байх. За энэ бол дахиад нэг юм bull run бол дууслаа гэдэг нэг мэдээ бол нэлээдгүй явах байха. Тэгэхээр миний хувьд бол арайч бас 32 руу орж ирэхгүй болов уу гэсэн найдвар бол байна. За тэгтээ мэдхгүй биткойн бол 69,000-аас 15,000 хүртлэе өмнөсөн учраас энэ хүртэл унаа гэхийг бол үгүйсэхгүй. За тийм учраас нэгдэв миний хувьд бол жоохон хүлээгээд байгаа. За том цагаараа дейлигээр хөдөлөж харж байгаа гэдэг болохоор за дейлигээр харах юм бол энд нэг юм bullish pattern ерөөдөө миний харж байгаагаар л үүсэт байгаа. За ерөөдөө бол яг уналтын хөдөлгөөн юу болсон бэ гэхээр энэ дээр ерөөдөө double top маягийн pattern үүсэт унсан. За одоо ингээд энийг бол одоо neckline гэж үзнэ. За хэрвээ энээс доошоо унаад ороод ирэх юм бол юу болох вэ гэхээр за энэ double top pattern дээрээс арилжаа хийнэ гэх юм бол эндээс neckline дээрээс pullback хөдөлгөөн орж ирэх юм бол доошо чиглэлийн уналтын хөдөлгөөн бол орж ирнэ. За хэрвээ double top pattern нэрээр ажиллах юм бол тий. За үгүй гэх юм бол одоо энд нэг юм жижигхан. За урдны том уналтан дээр support болжсэн цэг дээр юм хэд бол биткойн бол ирдсэн байгаа. За энийг бол 56 500 гэж
харж болж байна те. За энэ яг энэ харчмын волюмыг. За энэ үүдний хувьд тодтолтой автод бол нэг хахтар волюм бол байхгүй. Энэ дээр бол нэлийн том волюмуд бол байгаад байгаа юм. За ямар ч байсан эхний байдлаар биткойн маш хүчтэй уналтын хөдөлгөөний хаан эсрүүцжсэн байх 56 за 55 орчим дээр эсрүүцжсэн бол одоо муу айл эсрүүцэл авч байна. За ингээд томоор арвал нэг том bullish pattern үүсэд байгаа. За энэ bullish pattern хизээ дээшээ явах вэ? Суур мэдээ талаас яах вэ гэхээр за мэдээж нөгөө empty gox-ийн за буцаа ололтууд ороод за тэр нөхдүүд маань зархан зараад авч үлтгэн авч үлдсэний дараагаар нэлээд тэр хөдөлгөөн зогссны дараагаар дээшээ чиглэлийн хөдөлгөөн орж ирэх болов. За мөн 7 сарын дунд гэхэд ерөөдөл за сая бас мэдэн дээр ярьсан Ethereum-ийн ETF-ийн арилжаа хийхээ эхлэх вэ гэдэг нэг том мэдээ байна. За тэр үеийн арилжаалагдах зөвшөөрлөө өгчих юм бол бас нэлээдгүй дээшээгээ өсөлтөө үүдэх юм бол орж ирэх бүрэн боломжтой байгаа болов гэсэн бодолтой. За ерөөдөө бас Bitcoin үнэтэй шалтгаан дээр бол Герман улс бас Bitcoin-а зархаар болоод нилээдгүй их биткойнс зараад байгаа юм байлээ. За Германсын засгийн газрын зарж байгаа биткойныг Tron гэдэг одоо төслийн за founder Justin Sun гэдэг хүн бол та нар зарж байгаа биткойныг бол би бүгдийг нь авъя. За энэ хэдэл зах зээл дээр ийм аймагтар уналт хөдлөн бол оролморгүй ханшин тийм нөлөө үзүүлмээргүй байна. А та нар ингэж маркетээр зархахын оронд надад бүгдийг зарч байгаа би бүгдийг нь худалдаж авъя гэсэн бас нилээдгүй. Том том тоглогчид нар бол орж ирсэн. За тэр мэдээ мэдээлэлүүд нэлийн бас давалгаалаад явах юм бол нэлээдгүй бас уналтын хөдөлгөөнөөс саармагжуулах боломжтой юм болов уу гэж хараад байна. За одоогийн байдлаар яг арилжааны төлөвөө алга яг бүр солиотой үйлдэл хийх юм бол одоо энийг бол жинхэнэ риск энтри хийх юм бол за энэ шал байна. Энэ таз. За энэ боловчтой нь цэвэрхэн үүсэж байна. Тэгэхээр доороос нь risk entry хийнэ гэх юм бол this this long арилжаа хийчихвэл чинь. Тэгэхдээ би бол энэ арилжааг бол айхтар зөвлөхгүй. Ягаад гэвэл мэдээж маркет дээр маш олон айц төрүүлэм одоо мэдээлэлүүд бол хийвж штэ. За бас айц ба шунлын индексээ харах юм бол за одоо 29 буюу айцтай гэсэн байдлаар зааж өгч тээ. За сүүлийн сар бол ерөнхийд нь шуналтай, сүүлийн 7 хоног бол төвөгсгсэн байсан. За өчигдөр өнөөдрийн байдлаар бол ерөнхийд бол маркет бол нэлээ айцтай бол автсан байдалтай бол байна. За иймэрхүү биткойн дээр ерөнхийд бол иймэрхүү. Тэгэхээр аль болох фьючерс арилжаа хийхгүйгээр илүү ханшиг ажиглая гэсэн байдалтай бол байна. За Ethereum үүд юу болж байгаа вэ гэхээр за Ethereum дээр нэг иймэрхүү pattern нүсэл. Ерөнхийд бол биткойн, Ethereum хоёр яг ажилхан нэг юм чаналд орцсон яваад байгаа. Цэвэрхэн шалгацсан уу? Цэвэрхэн шалгацсан. Шал таазанд бол гой спорт бариад байгаа юм. Гой спорт бариад байгаа. За тэгвэл одоо энэ дээр ингээ харах юм бол татаа тарах юм бол нэг доошо стэрсэн стрийг 2-ын аа нэг имэрхүү байдалтай бол байна. За энд бол нэрхэд бол доороо кандл бол нэлээ хангагдсан. Дээшээ вик татсан ч гэсэн одоо энэ кандл бол дахиад за 21 цагийн дараа хаана хангах вэ гэдэг нь сонирхолтой тий. За биткойны хувьд харах юм бол ч гэсэн яг тренд лайнаас ингээ харах юм бол бас яг жоохон доош хөстрэлтийн маягийн хөдөлгөөн орж ирээд энэ дээр одоо бас нэг юм анзаан байдалтай бол байна. Тэгэхээр 21 цагийн дараа энэ кандл дээр хагдах уу, доор хагдах уу гэдэг нь миний хувьд нэлээд ажиглах гэж бодож байна. За тэгтээ ажиглахгүй бол апплей тайм дээр байх учраас тэнд сүлжээний асуудал гарч магадгүй ч гэсэн хэдэл жоохон маркет апдейтэд л орохгүй байх. За нэг иймэрхүү байдалтай бол байна. За харин эсэргээрээ USD dominance value болж байгаа байга. За эдүүдийн гарсан таамаг бол за эндээс ерхэт pull back хөдөлгөөн орж ирж, уналтын хөдөлгөөн орж ирнэ гэж таамаглаж байсан бол орж ирсэнгүү. За тэгтээ том цагаараа харвал за бин текстэн голлолч том цагаараа харвал эн чинь өөрө 3 за 1922 өдрийн турш үргэлжилсэн том бэжтэй нь бол доошоо сэтэрсэн. За бас нилэн дайжгүй спорт за энэ таз за энэ шал эргээд сэтэрсэн. Энэ тааз олжсэн. Одоо эргээгээ дахиад энэ цэг дээр ирж дээ. За одоо энэ тэгэхээр энэ цэг бас сонирхолтой цэг болж байна. За энэ барь ийм том pattern л болж таарч шиг байна дөө. За ийм bearish pattern нь бол байна. За эндээс хэрвээ хариу үйлдэл аваад USD dominance ба доошо унах юм бол
За биткойн дээр нөгөө нэг энэ суппортосоо дайжуулах шиг өсөлтөө авах бол бүрэн боломжтой гэж харж байна. За тэгтээ мэдээлэл тэгээл одоо бол нөгөө нэг суур шинжилгээнтэйгээ илүү хослуулж маркет дээр дүнэлт хийж арилжаа хийхгүй бол дан техник шинжилгээ явах юм бол айгүй аюултай байна. Тэгэхээр манайх ямар нэгэн арилжаа хийж байгаа бол заавал стоп лоссоо тавиад эрсдлийн менежменттэй арилжаагаа яваараа тэгхгүй бол данс бол нилээдгүй цохирол амсах ийм цаг үе болчоод байна. Тийм учраас нилээн бас суур мэдээгээ харж агаад за ерөнхийд нь MT Cox-ийн мэдээ ингээд саармагжаад дуусчлаа. За одоо харин эргээгээд маркет сэрэх гээд байна гэдэг иймэрхүү за судалгаа за дүн шинжилгээнүүдийг илүү суур талаас нь унш судалж агаад за илүү одоо альткойнуудаа дахиад нэмдэг ч юм уу те зоосноодынхаа тоог нэмэхгүй яах вэ гэдэг илүү шийдэд яваарэ гэж бол зөвлөмөр юм. Тэгэхээр бол учиргүй айхтар фьючерс арилжаандар бол таамаг бол энэ дугаар дээр бол байхгүй байна. За тэгээд эргээд наадмын дараа юу болох нь те наадмын дараагаас илүү маркет илүү тайвширх бах. За тэр үеэр илүү гоё дэлгэрэнгүй шинжилгээ хийя гэж бодож байна. За тэгээд ерөөхдөө бүгдээрээ сайхан наадараа сайхан плей тайм дараа. Баярлалаа. Баярлалаа.